Чингэлт хүрээлэнгийн зочдын хаалгыг нээмэгц гурван залуу бүсгүй ширээ тойрон сууж хоололмай. Хүүе, та над хаалга биш үү хаагаач. Гээд хүүхнүүд инээж байна. Орд суугаад нэгэнтээ ширвэн ажиглавал хүүш. Яана. Ярьшиг. Хүн хоол идэж байхад яасан хүн бэ? Гээд бас дахин инээлээ. За ёстой инээдэг юм байна. Хөрөн даавуу дээлэн дээр нарийн дурдан бүсийг жавхай адил бүсэлсэн хүрээний хөөрхөн хүүхний тоонд орох нэгэн хүүхэн хөдлөх бүр идэл, харах бүр идэл, яанашка. Хүүе. Найз нь тэгсэн штэ нээрээ. Гэж 15 минутын турш тасралтгүй инээсээр бас дахин гэж одолцсоор айлгууцаар гарч одвоо. Та эдгээр болон бусад авьяаслалуудын бичлэгийг үзэхийг хүсвэл Авьяаслаг монголчууд шоуны YouTube сувагт нэгдээрэй. Онцгой бүтээлийг ойрынхоос.